Өсөлтийг нэмэгдүүлэх, за эдийн засгийн бүтцийг төрөлжүүлэх нэг том салбар бол аялал жуулчлалын салбар байгаа. За энэ үүднээс ч бас бүсчилсэн хөгжлийн бодлого дээр баруун бүс, зүүн бүс, за хойд бүсэд байгалийн аялал жуулчлал, за түүхэн аялал жуулчлалыг хөгжүүлэе гэсэн зорилт тавьж ажиллаж байгаа. За энэ хүрээнд жуулчдын тоог нэмэгдүүлэх үүднээс энэ аялал жуулчлалын дэд үзэх чухал байгаа. Тэгэхээр би дэлгэр сайхан сайдаас асуумаар байна. За эх жил ер нь олон улсын нислэгийн тоог нэмэгдүүлэх үү? Иргэний нисхийн паркын шинжилгээг төлөвлөж байгаа юу? Ямар улсуудтай олон улсын нислэг нэмэгдүүлэх гэж байна? За мөн аялал жуулчлалын компаниудыг яаж дэмжих гэж байна? Ялангуяа одоо сая төсвийн тод утгалаар аялал жуулчлалын компаниудад татаас олгох энэ 8 тэрбум байсан. За тэрийг бол бууруулсан байгаа. За мөн одоо өнөөдөр залуучууд нөгөө Netflix-аар Physical Asia гэдэг одоо нэвтрүүлэгдийг бүгдээрээ үзэж бас манай залуучууд маань Монголыг бол гадаадд сурталчилж байна. Гэтэл одоо Солонгосоос жишээлбэл хүмүүс ирья гэхэд нислэгийн тоо хөрөлцөөтэй байна уу? За энэ асуултыг асууя. За хоёрдугаарт хүний хөгжлийн одоо нэг том индекс нь бол бас за боловсрал, эрүүл мэнд орлого гэж байгаа. Тэрний нэг нь эрүүл мэндэд бол дундаж наслалт байгаа. Мэдээж дундаж наслалт бол нэмэгдэж байгаа. Гэвч яг эрэгтэй хүмүүс бол эмэгтэй хүмүүсээс 10 жилээр бага насалж байна. За ялангуяа эрэгтэйчүүд бол осол, гэмтэл, гинтийн нас оролтоор бол маш их нас орж байна. За залуучууд бол амиа хорлол маш их хорлож байна. Тэгээд энэ нийгмийн эрүүл мэнд болон сэтгэл зүйн эрүүл мэнд дээр яг ямар ажил хийх гэж байгаа юм бэ? Энийг яагаад анхаарахгүй байна? За ийм хоёр асуулт байна. Дараа нь тодруулъя. За. Ерхий сайд хариулах уу? За, дэлгэр сайхан сайд хариулъя. За. Инх насны гишүүний асуултанд хариулъя. Ер нь бол бид бас аялал жуулчлалыг татах зорилгоор манай иргэний агарын тээвэр бол ер нь өнгөрсөн жил болоод энэ жил бол нэлээд одоо нислэгүүдийг нэмж гаргаж байгаа. Жишээлбэл өвлийн аялал жуулчлалыг зориулаад Вьетнам, Тайландын Бангкок, Пхукет рүү мөн Сингапурыг шинээр нээсэн энэ жилээс. За зуны аялал жуулчлалыг гаднаас ирэх аялал жуулчдыг бол бид бас энэ Шанхай, Сингапур, Хөхот ирээний чиглэлийг бас шинээр нээж байгаа. Ер нь бол нийтдээ нэг 14 одоо чиглэлд нислэг хийж байгаа. Тэгээ бид одоо агарын тээврийн баримталж байгаа гол зорилго бол ер нь транзит аялал жуулчдыг бас татах энэ асуудал дээр нэлээд анхаарал тавьж ажиллаж байгаа. Анх 3800 зорчигч явдаг байсан бол одоо энэ жилийн байдлаар нэг одоогийн яг өнөөдрийн тоо баримтаар нэг 41 мянган транзит одоо зорчигчд явж байна. Энэ бол бас манайд нэлээдгүй бас мөнгө үлдээж байгаа. Бид одоо цаашдаа бас энийг нэг 100 мянгад хүрэх ийм зорилготой ажиллаж байгаа. За энэ аялал жуулчдыг бас дэмжих зорилгоор энэ гол одоо аялал жуулчлал хийдэг дотоодын нислэгүүдэд бас бид алдагдaltaй ч гэсэн явуулж байгаа. Ялангуяа өмнө говь, хөвсгөл, тэгээд ховд, баян үлгийгээд нэлээдгүй одоо зундаа бол нэлээд нэмж байгаа. Орон нутагт өдөрт бас 2 нислэг үлдэж байгаа. За сая бол та Сеулыг асууж байгаа шүү. Энэ Сеул бол зундаа бол өдөрт 9 агарын тээврийн компани 10-аас дээш нислэг хийж байгаа. Мят өдөртөө 5 удаа нисэж байгаа. Дотоодын 3 компани, тэгээ гадны одоо 7 компани нийлээд Сеул рүү бол зуны нислэгт бол өдөрт 10-аас дээш удаа нислэг хийж байгаа. Бус газрууд бол одоо 1-2 удаа нисэж байгаа гэдгийг бас хэлье. Тэгээд өөр нэмж тодруулах юм байвал хариулахад бэлэн байна. Бид бол аль болохоор л одоо аялал жуулчдыг одоо нэмэгдүүлэх дээр онцгой анхаарч ажиллаж байгаа. Мөн одоо энэтэй холбогдуулаад бас энэ Чингис хаан сонгосны буудлын дээр бас
транзит зочдуудад барих юм тендер зарласан одоо төр хувийн хвшлийн түншлэлээр тэс төр бол одоо зочдууд барихгүй. Тийм учраас бол транзит одоо жуулчид одоо транзит зорчигчид одоо нэмэгдэж байгаатай холбогдуулаад энийг бас зайлшгүй хийх ёстой гэж үзэж байгаа баярлалаа. За аялал жуулчлалын талаар Ундрам сайд. Ундрам сайдын микрофон. За 26 оны улсын төсөвт аялал жуулчлалын салбарыг дэмжиж чиглэсэн нэг хөнгөлөлттэй зээлийн хүүгийн татаасыг суулгасан байгаа. Тэгээ одоо өнөөдөр батлагдсан дүнгээр бол бид нар 150 орчим тэрбум төгрөгийн нэг хөнгөлөлттэй зээлийг арилжааны банкудаар дамжуулж аялал жуулчлалын компаниудад өгөхөөр болсон байгаа. За энэний журам нь бол 3-4 удаа аялал жуулчлалын мэргэжлийн холбоод одоо салбарт ажиллаж байгаа компаниудаар хилцүүлэгдээд Монгол банкнд хүргэгдсэн байгаа. Тэгээд энэ дээр бид нар энэ 150 орчим тэрбум төгрөгөнд квот олгосон байгаа. Дотор нь орон нутагт одоо зочид буудал, резорт барьж байгуулах, өргөтгөх, зэрэглэл ахиулах, ариун цэврийн байгууламж байгуулах, за мөн зам дагуух үйлчилгээний ариун цэврийн байгууламж бүхий ийм газруудыг барьж байгуулах. За Ундрам гүшүүн. За мөн одоо мерчендайз буюу одоо сувенир үйлдвэрлэх гэх мэтчлэн одоо орон нутаг хоорондын зам тээврийн компаниуд гээд бид нар квот олгоод одоо эх жилээс арилжааны банкудаар дамжуулж өгнө. За үүнээс гадна бид нар энэ нислэгтэй холбоотой зөвхөн Улаанбаатараар дамжиж одоо аялал жуулчлал хийхээр одоо хязгаарлагдахгүйгээр шууд орон нутаг руу олон улсаас нисэх ийм одоо нислэгүүдийг бид нар дэмжиж байгаа. Жишээлх юм бол өнгөрсөн энэ жил Бүгд найрамдах Солонгос улсаас шууд хөвсгөл рүү 2 удаа нислэг хийсэн байгаа. Тэгэхээр эх жил 20 орчим нислэгийг одоо шууд хөвсгөл рүү хийхээр төлөвлөсөн байлээ. За мөн хувийн хвшлийн одоо нисэх компани ховдоос Шинжаан руу нислэг удахгүй эхэлж байгаа. Тэгэхээр одоо баруун зүүн хойд өмнөд бүс рүү шууд олон улсын нислэг хийх ийм байдлаар аялал жуулчлал. За даваагийн Цогтбаатар гүшүүн асуулт асууя.